Цэвэрхэн самансан халимаг, ёжтой ширтэх харц, хизээний танил хоолой, жүжиглэх хур чадвараар нь Монгол улсын гавья жүжигчин Гомбын Арвдангойг танихгүй үзэгч, сонсоогүй сонсогч гэж үгүй. Ацаг шүдний зөрөө киноны Заяат Данжаадаас ахгуулаад Сүүдэр, Алтан Шонхор, Тод Магна, Бийн Эсэх Дуртай, Хааны Сүүлчийн Хатан, Сахиулуу Сахиулсуу гээд 20 гаруй дэлгэцийн бүтээлд ажиллаж өөрийн гэсэн өнгө хоолой дүрдүрслээ бий болгосныг та бид андахгүй. Түүний бүтээсэн дүр болгон нь адарматай сэтгэл зүйн хувь дотроо зөрчилтэй бодол ухаарлын шинжийг агуулсан байдаг. Мөн орчуулгын 300 гаруй кинод дуу хоолой оруулж тайзны 30 гаруй жүжигт гол болон туслах дүрийг чадварлагаар бүтээсэн юм. Энэ бүхнийг түүний бүтээсэн бүтээл болгон нь гэрчлэнэ. Би бол Камадрама ангийн төгсөөд 75 төгсөөд кино гэдэг юмыг мэдхгүй, за киноныхны одоо ер нь хараанд ч өртөлгүй нэг 8 жил болсон байдгийг. Тэр миний илүү хаалта тэр анзаар гэдэггүй нэг юм бол тэнд байсан юм байгаас театрт. Тэгээд яаж ад старс 1983 онд юм да. Гадархийн сумхуу найруулагчийн Сахиулуу Сахиулсуу гэдэг хоёр ангид адал явдалтай ийм кинонд өөр олоорой тэнцэл тоглох маягийн юм болоод ингээд л би тэнд бас пробо гэж тэнцээд ингээд Япон талын одоо нэрээр юм бол Хошуч Хайси гэж ийм одоо хоёр шугамд одоо ингэж ажиллаж байгаа нэг юм тань болчих нь юм орол байсан. Тэгээ энэ оролыг бол би яг кино дүр болтол нь бол одоо нэг сайн гүйцэтгэж бол үнтэй бол чадаагүй байх шүү дээ. Яг бол анхны кино кинонд одоо тоглох эв дүй одоо юу гэдгийг одоо тийм энэ бүхэн талаа надад үнэхээр тоочлог нэмгэн байсан учраас би бол нэг сайн болоогүй болоо гэж боддог. Гэхдээ яг сайн найруулагч, сайн зурглаач тэгээ хамтран тоглож байгаа одоо арга туршлагатай сайн сайхан жүжигчтэй хамт ажилласны үчинд бас нэлээ юм дээр киноноос сурсан энэ оройлоос нэгэн ч одоо бас юм багцааж ойлгож мэдэрч авсан. Балжины муга найруулсан Сүүдэр гэж кино байна. Тэрний гол дүр за мөн Сүмгүүгаа найруулсан баха Бийн Эсэх Дуртай кино, Сахиулуу Сахиулсуу гэж кино байна. Гэр нэлээ олон кинонуудын энэ сонин содон дөрүүд нь бол хүмүүний сэтгэл болоод оюуны орон зайд хизээч мартахтааргүй ул мөрөн үлдээсэн байдаг. Ер нь бол Арвдан бол эсвэл дөрүүдүүд бол байж тоглож байсан. Ай тарага. Намаа чара тарага бэ ёо. Өдөр бүтэн сад болоод байгаа ш. Ох хайчсан. Гэрд ажилтай байна. Банкнаас худгаа хийгээд шорон дарсан дах. Тэгэхээр та хоёр чинь түн шин биз дээ. Ай. Ээ яг ийш оо. Тэрэ манай нэг зуу яны чад дээлээс. Оо то бодотала. Огогүй шүү. Хай. Хай чи яса мох. Тэгээ энд бүгдээс ингээ харах юм бол Арвдан өөрийнхөө дүр дээр ажилладаг. Өөрийнхөө дүрийн сайн муу талын муу талаас нь биш. Энэ хүнд ямар сайн чанар байж болох вэ гэж. Дүрээ өмөр талаас нь, дүрээ өөрийнхөө зөвдөг талаас нь хайж бодож боловсруулж гаргадаг нь бол Арвдангийн дүр дээр ажиллах ахмад дүрчтийн одоо туршлагаас судлах, суралцах. Ялангуяа цагаан сүмд тухайн тухай бол нэлээ их одоо олон дагуулж судалж байсан юм нэг. За би 1985 онд Балжин найруулагчийн Ацаг шүдний зөрөө гэдэг кинонд нэг хожаа Данжаад болсон юм аа. Тэр Жатад Данжаадын тэр төрх байдал, явдал, тэр ярианы өнг айс, тэр дотоос сэтгэл ярьсаа их залхирхаг байд. Ялангуяа Арвдын нүдэрээ тэн дээр айхтар тоглодог л та. Ой, юу яриа? Хөө? Ямар ямар тэмээ данга санаач. Хөө. Түнш, би чамайг дахиад нэг хүрээ оруулах хэрэг байна. Ая, ирээсэн хоёр чинь тохолоц ясаар тоцохон батла. Ай, чи одоо хадаа. Энэ нэг авч чамайва. Ай, ай, чи. Яха болоно.
ер нь нүдвэл сэтгэлийн тал гэдэг 10 дан дээр үл тэндээ энэ аливаа юм нь тэр дотоод сэтгэлийн гүнзгий зөрчил яг үл гаргадгаар гайхамшигтай. Тэгэхэд ялангуяа энэ данчаад дээр үл тэр одоо тэр зал муу санаа ерөөсөө 10 дан танихтай аргагүй тийм одоо пребаб төшөний гэж олсоор гэдэг дээ хувилахгүй хувилч чаддаг дүрдээ. Тэгээ ерөөсөө энэ олон данчаадын дүр Монгол кинонд байдаг. А 10 дангийн данчаад бол их өрмөц данчаад тийм их цайлах их муу санаатай. А тэгээд их алс юм бодлоготой юм дүр. Тэгээд ерөөсөө 10 дан бүлээрээ алхам тэгсэн мөртлөө ерөөсөө өөр ирэхгүй л одоо хятад энэ тэр хятад хэв маяг хэв шинж зам төрхийг ах тэр урлаж чадсан байдаг. Тэгээ дөрвийг л шаглаж уралдаг хүн л дээ. Шаглаж уралдана гэдэг чад энэ бурхнаас заяас авьяастай жүжигчин л заяасан юм ховхон авьяас. Юуны маань аананд очиж тана ананд очроос авсан хуурамч мөнгөө би яа тийм бэлэл гэж сэтгэл их зовж байна дээ. Ни шуу шама та юу гээ? Хуурамч мөнгө гэнэ үү? Арамтан урам унших ч юм баг. Маш сайхан уншина. Монгол ер нь арамтандаа миний үг. Тэгээд би одоо миний өгүүлгнүүдийг уншдаг. Миний өгүүлгийг хүнд их хөргөдөг. Миний санаанд бол маш таалагддаг. Ягаад гэвэл 70-аад оны үед бид нэр 4 сарын 1-нд хийгээд хошин шогийн тоглолт болно. Үзэгчд гэж ихтэйхэн тэмүүлнэ. Аа, циркид хийм, циркийн цонхыг хагалсан, дөөрийн театр тэгж бас цонх монхын хагас зэрэг бүх улсын гэдэг тэр үед урлагаар сан гэж. Тэгээд тэнд өгүүлгээ уншуулах гэхэл уншдаг жүжигчин байгаагүй тэнд. Аа, би өөрөө зөвлөлт холбоот төгссөн хүн болохоор орсуудын тэр сайхан уншдаг жүжигчдэр мэднэ. Тийм уншигч Монголд одоо байдгийн болов уу гэж мөрөөдөж явсан. Тийм хүн байвал юм өгүүлгээ бичих болгонд одоо нэг тийм жүжигчнэр үзэгчдэд хүргэх, өөрийнхөө бүх санаа хэлэх гэсэн юм хүргэх тийм азтай жүжигч юм одоо Монголд нэг гарч ирдгүү байгаад байж болж ийм арамдан гэдэг жүжигчтэй таарсаа. Би Монгол устдаас уйхгүй түүх бидэнд би Бостотай хуваалцахгүй тусгаар тогтмол бидэнд би. Унж босож явсан гашуун сургамж халуун үннэн бид өөрсдөө л бүтээсэн урвасны гисгэж зүтгэсний гөрөгдөг шудрагуй ёсыг дэлхий дахинд өвгд мэнл түгээсэн. Тэр бичсэн зохиолын дүрэнд ороод өөрөө тэн дотор ингээд бодитоор амьдраад явж байгаа хүн шиг өөрөө үзэж хараад явж байгаа хүн шиг тэгж ярьдаг болохоор тэр чэжилж байгаа юм биш санагдсанаа. Тийм авьяастай хүн байгаа. 10 дангийн жүжигчийн тоглолтууд дээр бол бас өөр төр юм их одоо өөрийгөө өгдөг. Өөрийгөө өөрсдөг гэсэн чиглэл хандлагуудыг дандаа өөртөө тавьж өөрийгөө хөгжүүлэх юм лээ явж байгаа. Станиславский нэг сайхан сургаал биэлдэ. Уурлах